Сайнд үзэгчдээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээгээ хүргэе. Газрын тухай хуулинд зааснаар Монгол улсын иргэн бүрт нэг удаа үнэгүй газар өмчлөх эрх байдаг байна. За энэ эрхийн дагуу иргэд эх 5 сарын 1 хүртэл шаардлагатай бичиг баримтуудаа бүрдүүлэн холбогдох байгууллагатай өгөн за газар олголтоо баталгаажуулна гэлээ. За манай аймгийн хэмжээнд 12789 иргэн газар өмчлөөд байгаа юм байна. Монгол улсын газрын тухай хуулинд газар эзэмших, газар ашиглах гэсэн ойлголтууд байдаг. Газар эзэмших гэдэг нь жишээлбэл иргэн бат хэдэн ч газар эзэмших боломжтой гэсэн үг юм. Өөрөөр хэлбэл тодорхой хугацаатай дээд тал нь 15 жил эзэмшдэг байна. Харин газар өмчлүүлэх гэдэг нь үр хүүхэдтэй тухайн эзэмшиж байгаа газраа өвлүүлэн үлдээх, нэг үгээр өөрийн өмчтэй болох гэсэн ойлголт юм а. Газар өмчлийн тухай хуулинд зааснаар Монгол улсын иргэнд нэг удаа газар үнэгүй өмчлүүлэх эрх байдаг байна. Энэ эрх нь 5 сарын 1-нд дуусгар болно гэлээ. За нийт өрхийн тоонд нь харьцуулаад үзэх юм бол 33.1% нь газар өмчлөсөн байгаа өрхийн тоонд нь. Нийт хүн амын тоонд нь харьцуулаад үзэх юм бол өнөөсгөлч харьцангуй хүн ам ихтэй. За тэгэхээр энэ хүн амын тоонд нь харьцуулаад үзэх юм бол 968% нь өнөөдрийн байдлаар газараа өмчлөсөн байна. За энэ утгаар бид хүн 5 сарын 1-нд газар өмчлөлийн хууль дуусгар болж байгаатай холбогдуулаад аймгийн засаг даргын дугаар захирамж гарч газар өмчлөлийн аян зарласан байгаа. За 1 сарын аян зарласан байгаа. За энэ 1 сарын энэ аяны хугацаанд за Khuvsgul аймгийн хэмжээнд газар өмчлөлийн аяныг эрчимжүүлэх ийм аян зарласан. Өөрөөр хэлэх юм бол одоо зөрчилтөө за шугамжуулжэнд холбогдохоос эхлүүлээд ямар газар ямар байршилд өмчлүүлэхийн ер нь одоо энэ газар өмчлөлийг яаж эрчимжүүлэх үү гэдэг талаар төлөвлөгөө хөтөлбөр гаргаад ингэ ажиллаж байгаа. Тэгэхээр газар өмчлөлийн ажлыг эрчимжүүлэх ийм сарын зарлаж байгаа. Энд бас иргэд аж ахуйн нэгж байгууллагууд та бүхэн идэвхтэй оролцоороо бас энэ газар өмчлөлийнхаа одоо хуулийн дагуу та бүхэн өөрт олгоцсон позитив буюу жам усны эрх гэж байгаа. За жам усны эрхийн дагуу өөрөө та эрхтэй өмчтэй байх ёстой, тийм ээ. Одоо энэний дагуу та газраа өмчилж авах. Энэ одоо бидний аянд нэгдэж өмчтэй болоорой гэж уриалмаар байна. Хуулинд заагдсны дагуу иргэн бүр нэг удаа газар үнэгүй өмчлөн авахын тулд сумынхаа засаг дарга даамалт хандан өмнө нь газар өмчлөөгүй гэсэн тодорхойлолт авч холбогдох газарт өргөдөл өгснөөр газар өмчлөлөө баталгаажуулах юм байна. За газар өмчлөлийн тухайд гэх юм бол одоо Монгол Улсын иргэнд газар өмчлөх тухай хуулийн дээр нийслэлд 0.7 га газар өмчлүүлдэг бол за аймагт 0.35 га газрыг өмчлүүлэхээр байгаа. Суманд 0.5 га газар буюу 5,000 м2 газрыг суманд эзэмшиж болох нэ. Тэгэхээр иргэд юуг ойлгодог вэ гэхээр нэг удаа газраа 0.7 га газар өмчлөнө гэж ойлгодог бол бас энэс одоо илүү хэмжээний газар бас өмжилж болохоор хуульчилж өгсөн байдаг. Газар эзэмших тухайд гэх юм бол иргэнд үнэл бүргүй эзэмшүүлэх газрын хэмжээ 0.7 га байдаг. 0.7 га 700 м2 гэсэн үг. Бас гэрүүлийн хэрэгцээнд тамтын хэрэгцээнд зориулт төмс өмсний ногоо тариалахаар бол 0.1 га газрыг эзэмшүүлж болохоор хуульчилж өгсөн байдаг. За газар тариалан эрхлэх ногоо тарих гэж байгаа бол төмс өмсний ногоо тарих гэж бол 5 га газар тариалан тарихаар бол 100 га хөтлөх газрыг одоо эзэмшүүлж болохоор ингэж одоо хуульчилж өгсөн. Мөн Монгол улсын иргэн бүр нийслэлээс бусад газарт газар эзэмших боломжтой юм байна. Өөрөөр хэлбэл Khuvsgul аймгийн иргэн Увс аймагт газар эзэмших боломжтой гэдгийг хэлж байна. Золбин ноход олширх нь иргэд болон хүүхдүүдийг гэмтэх, за мөн нохоо хадснаар халдвар төвчнөр өвчлөх гээд олон аюулд учирч болдог байна. За тэгвэл өнгөрсөн 1 сараас хойш золбин ноход устгах ажил хэд хэдэн асуудал, за тухайлбал анчин байхгүй, хөрөнгө мөнгө зэрэг асуудлаас болоод хийгдээгүй байна. За эдгээр асуудлыг шийдэгдвэл золбин ноход устгах ажил үргэлжлэн явагдах юм байна.
Хот тогтцол үйлчилгээний төвөөс иргэдийнхээ эрүүл аюулгүй амьдралыг хангах зорилгоор золбин нохоо устгах ажлыг зохион байгуулдаг. Иргэд хөгжирсэн болон аюул учруулж болзошгүй гэсэн нохтой дуудлагаар устгуулахаас гадна сумдад нохоо устгалын ажлыг хийдэг гэлээ. Нохоо устгалын ажил хийгдэхэд төсөв хөрөнгө хэрэгтэй болдог гэдгийг хэлж байна. Үүнээс гадна нохоо устгахад туршлагатай анчин хэрэгтэй байдаг гэлээ. Өнөөдрийн байдлаар нохоо устгалын ажил төр зогсон байгаа гэдгийг хэлж байна. Тиймээс иргэдтэй нохоогоо уяатай байлгах, иргэдэд аюул учруулахгүй байх тал дээр анхаарах хэрэгтэй байна гэдгийг хэллээ. Ер нь нохоо устгалын ажлыг одоогийн байдлаар бол яг явагдаж байгаа юу, явагдахгүй бол яг яагаад ямар шалтгаанаар явагдахгүй? За манайх ч 2018 он гарснаа ерөнхийдөө 206 нохоог ингээд устгалд оруулаад ингээд ажиллаж байгаа. Яг одоогийн байдлаар бол нохоо устгал явагдахгүй байгаа. Мөн дээрээс нь нөгөө байгууллагт анчин байхгүй. Тэгээд тийм учраас ингээд нохоо устгал явагдахгүй байгаа. Тэгээд дээрээс нь бас аймгийн онцгой байдлын газраас нөгөө шүлхийн өвчин гарсантай холбогдуулаад нохоо устгалын ажлыг ингээд эрчимжүүлье. Одоо ингээд 400-500 нохоо ингээд устгуулъя гэсэн юм санал тавьсан. Түүний дагуу манайх мөрөн сумлоо нохоо устгалын зардал төсөв тооцоог ингээд төсвөлөд явуулсан байгаа. Хэрвээ энэ төсөв тооцоо батлагдаад ирэх юм бол нохоо устгалын ажлыг ингээд эхлээд явагдана гэсэн юм төлөвлөгөөтэй ингэж явж байна. Хизэнээс яг тэр төлөвлөгөө батлагдсан хизэнээс нохоо устгаж тийш тогтсон хугацаа авахгүй манайх ямар тас нөгөө зардал төсвөө яаж байгаад одоо энэ 3 сардаа ингээд батлагдаад ирдэг юм уу 4 сардаа батлагдлаа тухайн сардаа батлагдаад ирсэн саруудад бол гарахад бас бэлэн. Тэр яг 2018 он гарснаар хэдэн сараас хамгийн сүүлийн хэдэн сард авах вэ? Тэрнээс хойш устгалын ажил явагдахгүй. 18 оны угаасаа 1 сард нохоо устгал явагдсан байгаа. Аймгийн төв, мөрөнгийн төв болон сумд руу энэ хатгал руу явж басан нохоо устгалын ажил хийсэн баг. За хот тогтцол үйлчилгээний төвөөс хэрэг төсөн мөнгө болон нохоо устгах анчинтай болвол нохоо устгалын ажил үргэлжлэн явагдана гэдгийг хэлж байна. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгчдтэй баярлалаа. Дараагийн мэдээгээ хүргэе. За Mobicom хөвсгөл салбар хэрэглэгчдэд зориулан олон урамшууллуудыг зарладаг байгаа. За тэгвэл энэ удаа 14-өөс 23 насны биегийн хэрэглэгчдэд зориулан за мөн шин загварын утаснуудаа хямдрал зарласан гэд олон урамшууллыг зарлажээ. Mobicom хөвсгөл салбар хэрэглэгчдэд зориулсан урамшууллуудаа танилцууллаа. Өмнө нь хүүхдүүдэд зориулсан Stars дугаар худалдаалагдаж аав ээжийнхээ цэнэглэлт бүрээс бонус нэгж авах боломжтой байсан бол энэ удаа 14-өөс 23 насны биегийн залуустаа зориулан 85 та дугаарыг худалдаанд гаргаж олон урамшууллуудыг зарласан байна. 85-85-аар эхэлсэн хос дугаараа 7000-аар 1000 нэгжтэй 3 сар фэйсбુક үнэгүй ашиглах хэрэгтэй дугаараа худалдаанд гарсан байгаа. За 99-тэй 94-0-той 95-0-той дугаараа үнэгүй өгж байгаа. Энэхүү дугаарууд маань 18-аас дээш насныхан сардаа 9904 төлөөс сүлжээндээ хязгааргүй үнэгүй ярьдаг. Интернет хязгааргүй үнэгүй ашигладаг хаврид 9900 гэсэн багцаар дугаараа үнэгүй авах боломжтой байгаа. За мөн манад миний моби 34800 гэдэг багц байдаг байгаа. Энэхүү багц маань бүх сүлжээнд үнэгүй ярьдаг. Сүлжээндээ мессеж үнэгүй бичдэг. Интернет хязгааргүй үнэгүй ашигладаг багц байдаг байгаа. Дараа төлбөртийн дугаартай хэрэглэгч болон шинэ дугаар авсан хэрэглэгч маань энэхүү багц руу бүртгэлийн урамж барьцааг өгөршилж боломжтой байгаа. За яг одоо манай дээр борлуулагдж байгаа утаснууд гэвэл Huawei Y5 гэдэг 17 оны шинэ загвар утасарсан байгаа. За мөн Samsung Galaxy J3 гэдэг 17 оны шинэ загвар утас, Samsung Galaxy S8, Samsung Galaxy S9, S9 Plus гэдэг утаснуудаа захиалга авж байгаа. Энэхүү утаснууд маань 6-аас 9 сар тасралтгүй 9000-аас дээш хэрэглээсэн нэгжээр цэнгэлсэн хэрэглэгчд маань хүүг ууршлагаагүй лизингээр авах боломжтой байгаа. Мөн Mobicom хөвсгөл салбар дээр худалдаалагдаж байгаа утаснууд дууссан тохиолдолд хэрэглэгчдээс хүссэн өнгө загварын утаснуудыг захиалан авчрах боломжтой гэдгийг хэлж байна. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За тэгэхээр удахгүй бас цэргийн баяр болох чинь тэгэхээр цэргийн баярын үйл баяртай холбогдуулаад ер нь ямар ажлуудыг ер нь зохион байгуулахар төлөвлөж байна вэ? За удахгүй Монгол цэргийн өдөр зөвсөлтөчний 97 жилийн яваан баяр болох гэж байгаа. За үүнтэй холбоотойгоор аймгийн застрын захимж гараад зохион байгуулалт ажлын төлөвлөгөө аймгийн застраар бодлогдсон. За Маастагт тусгай үйлдвэрлэлийн авраг салруулах тэмцээний өдөр дамж батлагдаад тараагдсан. Ер нь одоо нийт цэргийнхэн байгууллага бусад одоо
сэржүүлсэн байгууллагын удирдлагатай уулзалж яриад явуулах арга хэмжээний төлөвлөгөөг батлуулаад ингээд арга хэмжээнүүд эхнээсээ яваад одоо энэ төсөлгөн шатлан ихтэй ингээд болж байна. За спортын уралдаан тэмцээнүүдийг бол энэ жил манай онцгой байдлын газар зохион байгуулж явуулсан байгаа. Та нар мэдж байгаа 3-наас 7-ны хооронд одоо маш өрсөлдөөнтэй явагдсан. Одоо олон ч медалийн төлөө сайхан өрсөлдсөн байгаа тийм ээ. За маргааш 15-нд мастер тусгай бэлтгэлийн аврах шалгаруулах тэмцээн хуучин явагдгаас жимдийн толгойдоо өглөөний 10 цагаас эхэлнэ. Цэгийн анги байгууллагад манай одоо өглөө очоод гэр байхнаа бариад лаагарлаад ингээд тэмцээн эхэлнэ. Урдны өдгөөс 10 км-ийн хараасаар тэгээд нэг 6-7 элемент хийгээд ингээд өрсөлдөх юм байгаа. Тэгээд танаа телевизийнхнийг бас энд оролцоосоо гэж урьж байна. Энэ жилийн үед манай шүүгэн шийдвэр гүйцэтгэх газрын хувьд бас клипний зураг ойтой болоотойроос юм хэлэх юм шаардлага байгаа. За 16-нд өглөөний 10 цагаас боловсрол соёл урлагийн газар ахмадын хороо за тэгээд онцны сургуулийн түүхийн багш нар ороод бас телевизэд ярилцлага байгаа. Энэ одоо их хон жүжил хүмүүжил, цэрэг хон жүжил хүмүүжлийн тухай одоо сайхан дотноор үсэж явуулъя гэж боловсрол соёлын урлагийн газраас одоо санаачилж байгаа. Эдний насан туршийн боловсрол хариуцсан нэг жилд бол энийг зохион байгуулах хар ингээд төлөвлөж байна. Энэ одоо маш чухал юм аа гэж миний хувьд бол их ачлал өгж байгаа. Энд манай өндөр настан дээрвж байгаа ахмад дөрөн дарга байсан төмөргөө манай ахмад дөрөн дарга төмөр хатар дарга за ирээдүйн сургуулийн багш Бацөх багш тэгээ миний бие 4301 дүүнгийн захирч Батбаяр шууч комитийн усуд оролцсон юм. За 17-нд 15 цагаас баярын хурал байгаа. Баярын хурлын дараагаар гамчур гавьяатын тоглолт байгаа. Энэ тоглолтод Улсын филармонийн дуучин Баттуулга манай Хэлийн зэргийн элчин аргуу хамтлаг ням сайхан гэдэг энэ усуд бас урлагийнхаа намрыг зүүлнэ. Үүний дараагаар гарч талбай дээр Toyota-гоо хийгээд үндсэндээ зэгийн барийн нийтийг авсан арга хэмжээ бол дуусна. Энэ дараагаар одоо энэ жилийн хувьд бол манай аймагт нэг 7 ахмад дайчин байна. Энэ ахмад дайчтай одоо энэ жил ахмадын жил болж байгаа. Тэгээ энэ ахмадуудтай хөндлөл үзүүлэх юм үйл ажиллагаа явагдана. Ингээд үндсэндээ 18-нд бол тэртээ дөрвөө хасамт өдөр байгаа. Энэ өдрүүд нь амраа ихсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгэхээр одоо өнгөрсөн жилээс ч өмнөх жилүүдээс одоо онцлог энэ жилийн тухайд онцлог яг зүйл нь одоо юу вэ? За энэ жилийн үед онцлох юм бол тэмцээнүүд дээр одоо багуудын ур чадвар их нэмэгдсэн байна. За зарим байгууллагуудын тамирчид их залуучсан байна. Ер нь бол тамирчтай залуужуулах ур чадрын нэмэгдүүлэх тал дээр байгууллагын удирдлагууд их анхаарч байгаа юм байна. Тэр нь одоо их сайшаалтай. Энэ хэмжээгээр нийт массын ур чадвар бие болдрын төвшин энэ төр бол ахдаг. Энэ хэмжээгээр нийт массын эрүүл мэнд бас их сайжирж байгаа гэсэн үг. За тэгээд дээрээс нь багаал ажиллах чадвар хүүхэд залуучуудад үзүүлэх нөлөө их цэргийн зөвлөл хүмүүжил төлөвшүүлэхэд их чухал нөлөөтэй. Хүүхдүүд бол би энэ ах шиг ингэж волейбол тоглодог болох юмсан. Энэ ах шиг би ингэж гоё сакс тоглодог болох юмсан. Энэ ах шиг би модон дөөр энэ нулимс малган дөөр хараадаг болох юмсан гэдэг бахархах юм үзэл дөөрөхд юм хүмүүжилд одоо хүний нүд ч одоо бараг нүдээр авсан мэдээлэл чи 90% мэдээлэл одоо хамгийн их хүнд тогтжуулдаг гэж байна. Энэ тал дээр одоо их ажиллагдaltaй юм болж байгаа. За маслагдгийн тэмцээн бол үндсэн манай цэргийн байгууллагуудын бол үндсэн хөдөлмөрийн нэг хамгийн одоо төвчээр төсвөр шаардсан энэгээр их бахархдаг юм тэмцээн байгаа. Энд байгууллагууд бас их сайн бэлдэж байна. За энэ жилийн онцлогийн хувьд бол бас одоо залуу улсууд орох байх гэж би дотроо итгэж байгаа. За энэ жилийн хувьд одоо гэрээ цэрэг оруулахгүй байгаа.
байгууллагуудаас нэг л баг орё гэсэн байгаа. Энэ жилийн хувьд бол цөөхөн баг болцсон. Урд нь бол байгууллагууд бол оролцох багийн тоо хязгаарлалдаг байсан. Энэ жилийн хувьд бол цөөхөн чанартай багаар тэгээд одоо цэвэр бүрэлдэхүүнээс одоо их шудраг өсөлт яваа гэдэг үснэ санаачлагаас учраас ингээд ийм байгаа. За дээрэс нь байгууллагын удирдлагуудын дунд за нэг мэргэжлээ дагуулж байгаа нэг буудлын тэмцээн байгаа. Их баг хоёр том жижиг хоёр буугаар буудлууд тустай байртай шагналтай ийм тэмцээн бас явагдана. Тэгээд маш тактикийн тэмцээн бол энэ байгууллагуудаас одоо нэлээд хүч шаардсан, хөрөнгө мөнгө шаардсан ийм ажил болдгийг. Одоо бараг сарын өмнөөс бас бэлтгэлд гарсан байх. Тодорхой одоо дотроо шалгуурын маяг явуулаад тодорхой найдвартай итгэсэн ийм усудаа сонгож аваад тэднийг байрлуулаад тооллоод ундлаад тэгээд гүйлгэж хараалгаад витаминжуулаад тэгээд ланс цаашаа бензин тос хоол унд тэгээд сум одоо ямар үнэтэй болоо өдөрт одоо ичнээ замаар сум үрж бодож байна. Ингээл одоо жинхэнэ цэрэг үний үндсэн хөдөлмөр. Тэгэл одоо химийн хорноо зөксөл одоо чинь буу юу сум хор энэ ч бол их үнэтэй болчиход олдохгүй ихтэй биш. Тэгэд ийм одоо хөрөнгө зарж их хөдөлмөр тавьж нийт одоо хамт олноороо энэ нийтийн төлөө санаа тавьж ингэж ажилтдаг ийм том тэмцээн болох юм. Дээрээс нь бол байгууллагууд өөрснийг бас сурчлахад ийм сайхан боломж өгдөг. Палатыг савнаас өгсүүлээд тэгээд одоо ямар үйл ажиллагаа явагдгийг ингээд нээс өгсүүлээд ингээд жилдээ ганц болдог тэмцээн. Тийм учраас нэлээд ашиглаж бэлдэж байгаа гэж бодож байна. За тухайн тэмцээнд орсон тухайн үед байранд орсон төрүүлсэн баг нь бол сайхан баяртай. Бас нэг жаахан алдаа гаргаад юм уу? Бэлтгэл дутуугаас юм уу? Жаахан хоцорсон баг нь жаахан гундуухан байдаг. Энэ тэгэл тэмцээн уралдаан бас байна. Хаачлын наадмаа үлээгэл мараасаас нэхэл бэлтгэлтэй гараад сууж байгаа шиг одоо аз жаргалтай байдаг байх гэж би дотор бодож байна. За эмэгтэйчүүд бол энэ спортын уралдаан тэмцээнд төлхөн орж байгаа. За маш тагтдаг тусгаал төлөвийн авраг шалгаруулах, тасгын шалгаруулалтын тэмцээнд орох гэхээр эмэгтэйчүүд ангаараа бол нэг хүний тань хүрдэггүй талтай байдаг. Тэгээ эмэгтэй ер нь бол хүний тоонд үндсэн 5 байгууллагад хүрэх юм бол хойдоос юм бодож байгаа. Хүрэх юм бол нэг тасаг бүрдэхэр хүнтэй байх юм бол тодорхой 6 км орчимд бол энэ тэмцээн уралдаанд хийе гэж юм бодолтой байгаа. Ер нь бол сургуулийн хүүхдүүдийн дунд олон жил завсарласан дөл тэмцээн бол нэдлээ явсан. За Батлангуулын сайд нэмж Батэрд навраг Батлангуулын сайд байхдаа одоо бас 20 хэдэн жилийн дараа хийсэн тэмцээн 2 жилд нэг удаа явах юм. За энэ жилийн үед бол манай аймагт аймгийн застраг нэрмжид тэмцээн бол үргэлжлээд явна. Энэ жилийн тэмцээнд орсон багуудаас одоо дараагийн улсын аврагд орох тодорхой ойлгомжтой. Тийм учраас бол энд бас бүлээн ашиглалаа гэж орно. За энд бол эмэгтэй хүмүүс орж байгаа. Эмэгтэйд орж байгаа. Эмэгтэй хүүхдүүд чинь 6 км явах чинь бас их ачаалттай юм байна лээ. Тэгээд хүүхэд тэгж орж болж юм чинь цэргийн юм яагаад болохгүй хаа тэр баг нь бүрдүүл одоо оруулах юм бодол бол байнга байдаг. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчдтэй баярлалаа. Бид мэдээллийн их сурвалжийг 7038 84 41 дугаарын утсанд авах болно. Оройг ая тухтай сайхан өнгөрүүлээрэ баяртай.